Hi guys. Өнөөдөр маш дулаахан өдөр байна. Одоо би сургуульдаа явах гээд гадаа гараад байж байна. Хэдүүлээ одоо савлуур дээр сууцгаая. Одоо явхад юу гэсэн бэ? За, би та нарт нэг юм харуулъя. Энэ ардаа энд YouTuber Doggy байна. YouTuber Doggy байгаа. За, одоо хэдүүлээ савлуур дээр сууцгаая. Энэ бол Баазка мөхлээ. Манай эгч байгаа маа. Би эгчийгээ Баазка гэж дуудъя. За, сууцгаая. За, байж байгаарай. За. Энд маань нөгөө манай Doggy байна. За. Энэ нөгөө Баазка YouTuber. Баазка гэдэг YouTuber ч байхгүй шүү. Ямар ч ч би бол Doggy-тэй найз байгаа. Doggy маань манай дэлгэрэх хотхонд хамт амьдардаг. Бид хоёр маш сайн найзууд байгаа. Бид хоёр хамт сургуульдаа явдаг. Үгүй ээ, битгий давраатай. Үгүй. Хамаа. За, Баазка гэдэг YouTuber. Ямар худалч юм бэ? Та нарт энэ бол хамаагүй шүү. За, бид хоёр замдаа бичлэгээ хийцгээе. Баяртай. Одоо би Доги найзтайгаа савлуур дээр сууж байна. Бид хоёр 3 В сурдаг 18 дугаар сургууль. Бид хоёртой уулзахыг хүсвэл 18 дугаар сургууль дээр 3 В 3 давхар гарч ирж бид хоёртой уулзаарай. За, ерөнхийдөө бол бид хоёр бол ихрүүд, бараг л ихрүүд гэж та нар ойлгож болно. Бид хоёр эгчдээс ахгүй. Сайн байна. Одоо бид хэд савлаж байна. Одоо бид хэд 11 минутын дараа хөдлөх юм байна. Та нар сургуульдаа явж байгаагаар хийлэг хийх хүсвэл subscribe, like дараарай. Бас дээрээс нь тэрийг гаргасны дараа анги руугаа орж бичлэг хийж байгааг хүсвэл бас like, subscribe дараарай. Баяртай. Нэг юм хэлэхээ мартчих. Та нар надтай уулзахыг хүсвэл Дэлгэрэх хотхон дээрч 83-ын 3 давхар 21 дотор гараарай.